Эрдмийн эхлэл ерөнхий боловсролын сургууль. Дэлхийн Монгол иргэнийг бэлдэнэ. Байгалийн хөгжил клубын сурагчид мэндчилж байна. Бид нэг сэтгэл тэмүүлэл хүсэл зорилгын дор энэ клуб зохион байгуулсан юм а. Манай клубын төлөвлөгөөтэй ажлын хүрээнд тогоо хэвний аян зохион байгуулж анги бүрт тог цахилгааны хянагч сурагчийг ажиллуулж байгаа. Бид хоёр клубийнхаа дизайнерууд байгаа. Бид хоёрын ойрын үед хийж байгаа ажлуудаас дурдвал сургуулийнхаа коридорыг цэцэглүүлэх аяны тавиурын дизайныг гаргаж байгаа. Бидний явуулсан бас нэгэн онцгой ажлуудын нэг бол мини кино театрыг сургуулийнхаа сурагчдын дунд явуулсан. За, манай клубын сурагчид өөрсдийн санаачилгаараа энэ клубыг байгуулсан. За, энэ клубын маань гол зорилго бол байгальд ээлтэй үйлийг бүтээж, биеэрээ үлгэрлэж, өөрөөсөө эхэлцгээе гэсэн ийм ураан дор үйл ажиллагаа явуулж байгаад ёстой. Бидний ойрын зорилго бол байгалийн ухааны хичээлийн амьд кабинетыг сургуулийнхаа гадна орчинд бий болгохоор олон зүйлийн ургамлын өрсөлдгийг бэлтгэж байна. Бид усаагийн аяны хүрээнд нойлын бочконд тоосох байрлуулсан байгаа. Ингэснээр 2-3 литр ус хэмнэж чадсан. Хаялт материалаа ашиглан даавуу уулуурч болон гутлын алчуурхийн сургуульдаа байршуулсан байгаа. Үе тэнгийнхэн болон орон нутгийнхаа хэмжээнд байгальд ээлтэй үйл ажиллагаа зохион байгуулж уриалан дуудахад манай клубын зорилго оршдог. Эко байгалыг эргэлзэлгүй дэмжицгээе.